Зоглоо хэлбэрийн үүсгэн хөрчөөн үзэгчтэй, үзэгч та бүхэндээ өглөөний зочтой уулзуулахад бэлэн болсон байна. Студид маань өглөөний зочд хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргий сайхан амарцгаснаа. Өглөөний мэнд. Өглөөний мэнд төргий. За бидний хүрэлцээг хүлээн авч студид маань хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. За Японы хүүхдийг ивэк сангийн за хүүхд хамгааллын төслийн ажилтан Баярмаа мөн за хүүхд хамгааллын төслийн мэдээлэл хариуцсан зөвлөх онн нар хүрэлцэн ирсэн байна. За бид бүхэн маш чухал сэдвийн талаар бас үзэгчтэй тодорхой мэдээлэл өгөхөөр та хоёроос студидтэй урьсан. За хүүхэд хамгааллын төсөл гээд энэ хүү бас төсөл хэрэгжээд бас нилээдгүй удаж байгаа. Энэ талаарх мэдээллийг өгөхөөр та хоёроо урьсан. За юун түрүүнд бас хүүхэд хамгааллын Японы хүүхэд хамгааллын сантай танилцъя. Хэдэн онд яг үйл ажиллагаагаа Монгол улсад зохион байгуулад явж байгаа талаар тийм ээ. За баярлалаа. За Японы хүүхдийн ивэк сан бол Монгол улсад 1994 оноос хойш үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За тэр үед бол Английн хүүхдийн ивэк сан нэртэй байсан. За ингээ 2009 он хүртэл Английн хүүхдийн ивэк сангийн үйл ажиллагаанд явуулж хагаад 2009 оноос Японы хүүхдийн ивэк сан болж шилжсэн байгаа. За ер нь бол нөгөө төсөл хөтөлбөрүүд нь олон улсын байгууллагадаас санхүүжилттэй явдаг. Тэр үед болоод одоо илүүтэй нөгөө англи улсаас суурин төлөөлөгчийн газартаа байсан. Тэгээд дараа нь Япон улсаас суурин төлөөлөгчийн газар болж шилжсэн учраас ингээд одоо бол Японы хүүхдийг ивэлсэн гэсэн нэртэйгэр үйл ажиллагаа явуулж байна. За манай байгууллага бол анх одоо хүүхдийн эрх хамгааллын чиглэлээр төсөл хөтөлбөр хэрэгжүүлж эхэлсэн. Ялангуяа одоо хүнд нөхцөлд амьдарч исэн хүүхд рүү чиглэж ажиллаж исэн бол энэ хугацаанд одоо Монголд нийтдээ одоо бараг 30 жилийнхаа одоо эрх жил хэрэгжих болох гэж байна шүү дээ. Тэгээ энэ хугацаанд бол хүүхдийг боловсрал, эрүүл мэнд, хүүхдийн эрхийн засаглал, хүүхэд хамгаалал гэсэн энэ салбаруудаар дэмжих, туслах тэдэнд одоо эрхийг нь эдлэхэд те зөрчигдсэн эрхийг нь эдлэхэд одоо сэргээх үйлчлэгээ үзүүлэх чиглэлээр ингээд төсөл хөтөлбөр хэрэгжүүлж ажиллаж байгаа. За мөн одоо сүүлийн үед бол нөгөө гамшиг зуднаас бас өрсөн сэргийлэх, зуданд өртсөн айл өрхүүдэд те тусламж дэмжлэг үзүүлэх гэдэг энэ чиглэлээр бас ингээд давхар үйл ажиллагаа явуулж байна. Зуданд өртсөн гэдэг дээр болохоор бас хөдөө орон нутгаар нэлээд үйл ажиллагаагаас чиглэж явуулж байгаа гэсэн үг. Яг одоо бол нөгөө малчд яг одоо зудын ид үе шүү дээ тийм малчд маш хүнд за мал нь одоо идэхцүүлгүүч гэдэг юм уу ингээд яг энэ цаг үед манай одоо хүүхдийг ивэхсэн маш олон баг гараад одоо яг зудад үрцсэн байгаа аймагуд дээр очиж газар дээр нь очиж тусламжийг үзүүлж байгаа. Тэгээд энэ тусламжид бол маш олон зүйл байгаа. Малчдын хамгийн анхны шатны хэрэгцээний зүйлс байна. За тэгээд тэрнээс гадна сэтгэл зүйн гих мэдчихлээ. Олон төрлийн одоо тусламжийг үзүүлж байгаа. Тэгээд энэ бол зөвхөн энэ жил биш. Юу нэг жил болгон л одоо манай улс сүлийн үед зудтай байгаа даа шүү дээ. Тэгэхээр сүлийн жилүүдэд дандаа л одоо бид нар хэрэгцээтэй байгаа тэр газруудад очиж үйлчлэл үзүүлж байгаа юм бас нэг хэлбэр байгаа. За хүүхд хамгааллын төсөл хэмээх энэ төслийг одоо хэрэгжүүлээд явж байгаа. Яг хэдэн оноос эхэлж бас энэ хүү төсөл Монголд хэрэгжиж эхэлсэн байна. Хүүхдийн ивэсэн хүүхд хамгаалал, хүүхдийн эрхийн засагдал гэдэг хөтөлбөр байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол яг одоогийн байдлаар бид нар үндсэн хоёр төсөл хэрэгжүүлж байгаа. Нэг нь болохоор оختیг хүчирхийлэл мүлжлэгээс хамгаалах нь, нөгөөх нь сургуультай хамтран хүүхд хамгааллыг бэхжүүлэх нь гэсэн ийм хоёр төсөл хэрэгжүүлж байна. За миний бие болохоор яг энэ оختیг хүчирхийлэл мүлжлэгээс хамгаалах нь төсөл дээр ажиллаж байгаа. Төслийн ажилтан байгаа. Тэгээд манай энэ төсөл бол 21 оны 5 сараас хэрэгжиж эхэлсэн. Үндсэндээ 3 жилийн хугацаатай бид нар 24 оны 5 сар гэхэд үндсэн үр дүнгээ тайлагнаад ингээ хэрэгжээд дуусах төсөл байгаа. За яг үр дүнгийн хувьд бас яг юу гэж харж байгаа тийм ээ яг бас мэдээлэл судалгаан дээр бас энэ хүү төслийг хэрэгжүүлж эхэлж байгаа лоо гэж бодож байна. Яг үр дүнгийн хувьд. За төсөл бол яг одоо 21 оноос эхэлж 21 оны 5 сараас эхэлж хэрэгжихэд бол нөгөө ковидын нөхцөл байдлаас энэ төслийг эхлүүлэхэд нэлээд нөлөөлсөн. Одоо өөрөөр хэлбэл ковидын нөхцөл байдлаа нөгөө хөл хориотой байж ах үед хүүхдүүд сургуультай явж чадахгүй тий боловсролын үйлчлэгээ авч чадахгүй гэртээ байж ах нөхцөлт бол судалгаагаар төрөл бүрийн хүчирхийлэлт бас өртөх эрсдэл нэлээд нэмэгдсэн гэж ингэж гарч ирсэн. За одоо сургууль бол нэг талаасаа нөгөө хүүхдийг хамгаалах функцтэй байдаг. Гэтэл яг тий сургууль дээр очиод илүү одоо тайван байдаг, илүү одоо ихтгэлтэй болдог. Энэ
байдал нь алдагдаад магадгүй гэртээ байж байхдаа гэр бүлийн хүмүүсийн зүгээс хүчрхийлэлд өртөх эрсдэл бол ингээд нэмэгдэж эхэлсэн байгаа. Тэгээ яг үүнтэй холбоотойгоор бол ковидын нөхцөл байдлын үеэс энэ хүүхдийн гендер суурилсан хүчрхийлэлд өртөх эрсдлээс хамгаалах эрсэн сэргийлэх чиглэл рүү бол энэ төсөл бол анх ингэж бичигдэж хэрэгжиж эхэлсэн. Гэхдээ ер нь бол зөвхөн бас ковид гэхгүй яг энэ хүүхдийн эсрэг хүчирхийлэл бол өмнө байсан одоо ч байгаа л гэдэг те цаашид ингээд намжихгүй явагдахыг бас үгүйсгэх аргагүй. Тийм учраас ер нь бид нар хүүхдээ хүчирхийлэлээс хамгаалах чиглэлээр л илүү төлхөө анхаарч энэ төслийн хүрээнд ингээд ажиллаж байгаа. За тэр дундаа бас манай яг энэ төслийн гол илүү одоо агуулга нь юунд хүрч байгаа гэхэлэр нөгөө хүчирхийллээс болоод хохирсон хүүхдүүд байдаг шүү дээ. Энэ хүүхдүүдтэй ажиллахад мэрэгжлийн үйлчлэгээ үзүүлж байгаа нөгөө мэрэгчлүүд маань хүүхдээ яг ойлгож байна уу? Тухайн хүүхэд бие махбод болон сэтгэл зүйн үед маш хүнд шархийг авцсан байдаг тий. Гэтэл үүнийг нь одоо мэрэгжлийн хүмүүсүүд ойлгож таньж мэдж дахин тэр сэтгцийн гэмтэлд учруулахгүй байхад нь илүү чиглэж ажиллаж байгаа ийм үүгээр олвол манай төсөл онцлогтой. За мөн чи ганцаараа биш хэмээх нөлөөллийн аян бас давхар явагдаж байгаа тийм ээ. Энэ талаар бас тодорхой мэдээлэл өгвөл. Ер нь нөгөө охтын хүчирхийлэл мүлжлээс хамгаалахын төсөл маань 12-аас 18 насны охид руу чиглэсэн. За тэднийг одоо хүчирхийлэл мүлжлээс хамгаалах, урьдчилан сэргийлэх, мэдээлэлээр хангах ийм үндсэн зорилготой. Тэгээ энэ үндсэн зорилгуудын нэгэнд нь бид нэр нөлөөллийн ажлыг зориулж хийж байгаа. Тэгээд бидний үзэс болж байгаа үзэгчд бас харсан болвол бид нэр одоо сүүлийн үед сошиаллоор, за мөн одоо хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр, за тэгээ гудамж талбайгаар гээд одоо яг л энэ нөгөө мэдээллийг тэг илүү хүртэмчтэйгээр хүргэх бүхий л боломжит сувгаар бас одоо өөрсдийнхөө энэ бэлтгэсэн контентуудыг цацаад явж байгаа л да. Тэгээ нөлөөллийн ажлын хувьд хүчирхийлэл мүйлчлгөөс хамгаална гэдэг хэрэг нь бол мэдээж хүнд сэдв те. Тэгээд дээрэс нь энийг хүүхдэд ойлгуулна гэдэг бол бас биднэрт нэлээд амаргүй даалгавар байсан л та. Тэгээд яаж ойлгуулах вэ? Их хар бараан болчвол нөгөө хүүхдүүдэд айлгах уу? Эсвэл одоо илүү сэтэл өгчих вэ ч гэдэг юм уу? Бид нар бас нөгөө нийслэлийн цагдаагийн удирдах газар холбогдох мэрэгчлэгнүүдтэй дандаа хамтарч ажиллаад энэ талаарх яаж одоо хүрвэл бид нар сэтэл өгөхгүй бөгөөд яг зөв мэдлэг мэдээллийг хүрэх вэ гэж асууж ийж одоо энэ нөлөөллийн ажил маань хүрч байгаа гэсэн үг. Тэгээд хэрвээ та бүхэн харсан болвол чирнэлийн агаан зүрхтэй тэгээд чи ганцаараа биш ээ. Бүүн угаараа, бүүн угаараа гэсэн аян маань одоо эдгээр өдрүүдэд үргэлжлээд ингээд яг өндөрлөх төхөж байна. Тэгээд энэ аян бол зөвхөн одоо 12-аас 18 насны гэж бид нэр одоо охтууд гэж байгаа боловч мэдээж хүчирхийлэлд хинч өртөх эрсдэлтэй байдаг те зөвхөн эмэгтэй биш эмэгтэй эрэгтэй ямар ч насны хүмүүс өртөх эрсдэлтэй байдаг учраас ер нь бүхэл хүмүүст зориулаад за тэр дундаа одоо өсвөр насны хүүхдэд зориулаад энэ хүү аяна хийсэн. Тэгээд маш амжилттай болоод бид нар бол их одоо үр дүндээ их баяртай байгаа. Үр дүн маань их сайн болоод ер нь одоо ингээ хаах төхөж байна. Тэгээд энэ аяны хувьд ингээ дуусчихж байгаа юм бол биш. Би сая хэлсэн хүчирхийлэл мүлжлэх хинч өртөж болдог. Тэгээд дээрэс нь одоо хүүхэд өртөх гээд байна гэвэл хүүхэд зөвхөн өөрөө өөрийгөө хамгаалах юм өөрөө өөрөө мэдлэгтэй байгаад энэ нь хангалттай биш учраас манай дараа дараагийн аян одоо үргэлжлэх аян маань эцэг их рүү тэгээд сая манай ажилтан Баярмаагийн хэлсэнчлэн одоо нөгөө мэрэгжлийн үйлчлэгээ үзүүлэгч хүмүүс рүү чиглээдгээд үндсэндээ бид нэр 2023 оныг дуустал энэ хүнөлөлөх аяныг хэрэгжүүлэх төлөвлөгөөтэй байгаа. Яг энэ хүн нөлөөллийн аянд бас одоо яг сошиалд магадгүй хамрагдаж чадахгүй байгаа бас нэг тийм өрх айл гэрүүд байгаа. За тэнд бас хүчирхийллийн хэрэг хэдэн хувь нь бас тэнд эзлэгдэж байна. Ер нь тиймэрхүү судалгаа байгаа юу? Тийшээгээ яаж хурж ажиллах тийм зорилттой байгаа. Мэдээж хүн болгон гар утс үзэхгүй, хүн болгон бас интернетэд байгаа үгүй одоо мэдгэдэггүй шүү дээ. Тэгэхээр бид нар бас анх энэ нөгөө аяныгаа эхлэлхийн өмнө манай төслийн суур судалгаа гэж байгаа. Тэгээд дээрэс нь Японы хүүхдийн ивэ гэсэн ер нь альва нөлөөллийн ажил хийхдээ дандаа эхлээд гарааны судалгаатай буюу одоо бид нарт ингээд мэдээлэл хүргэх гээд байгаа хүмүүс маань ямар мэдлэг мэдээлэлтэй байгаа нэ. Ингээд бид нар энэ нөлөөллийн ажлыг явуулсны дараа тэр хүмүүсийн одоо тэр мэдлэг дадал хандлага яаж өөрчлөгдсөн гэсэн юм барианы судалгаатайгаар явдаг байхгүй. Тэгэхээр энэ одоо судалгаанууд дээр үндэслээд ерөнхийдөө бид нар энэ аяна эхлүүлсэн. Гэхдээ яагаад
одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр одоо бидний энэ ярьж байгаа тий уламжлалт хэвлэл мэдээллийн хэрэгслээр бид нар бас мэдээлэлээ хүргээд байгаа. Яагаад гар утсруунд бас мессеж явуулаад байгаа? Яагаад одоо хүүхдүүдийн маань хамгийн их зорчдаг тий автобусны буудлууд, гудамж талбай одоо алхаад явхад нүднийх нь хажууд хүртээ дөнгөрөх тийм зүйлсээр явуулаад байгаа юм гэхээр сошиалор магадгүй бид нэр хурч чадаагүй тэр хэсэг рүүгээ хүрэх гээд ингээд байгаа. А нөгөөтэйгөр бид нар яг энэ өдрүүдэд сая бараг 2-7 хоног явлаа л да сургуулиудаар явсан. За охтуудаасаа ерөөхдөө та нар энэ талаарх мэдлэгийг тий сошиал ертөнциос авсан уу? За зарим нь авсан байсан, зарим нь телевизээр авсан, зарим нь гудамж талбайд харсан, зарим нь огт аваагүй хүмүүс бас байсан. Тийм учраас бид нар одоо сургуулиуд дээр очоод хүүхдүүд маань одоо мэдлэгээ үнэхээр үн зөв авч юу дахиад асуух асуулт байна уу? Эргэлзээтэй зүйл байна уу гэд одоо нөгөө хамтран ажиллаж байгаа нийслэлийн цагдаагийн удирдах газар мөн одоо энэ хүчирхийлэлтэй ажилладаг мэрэгчлэнүүдийнхээ зөвлөхүүдээ авч яваад ингээ бичлэн уулзалт хийгээд одоо охтуудтай мэдлэг өгч байгаа. Тэгэхээр ер нь аль болохоор л сошиал хэрэглэгүүдэд ч хүрэх. Тийм бүгдд нь хүрэх гэл ингээд л хичээж явна да. Чи ганцаараа биш нөлөөллийн аяны хүрээнд бас өсвөр насны хүүхдүүдтэйгээ уулзаад ингээ явах явж байгаагийн хувьд бас хэр их энэ талаар мэдээлэлтэй байна өсвөр насны хүүхдүүд маань. Бид нар бол сайн нэг уулзалтаараа одоо баг 10 хэдэн сургуулиар явчаад байна. Тэгээд нэг сургууль дээр 100 орчим хүүхдтэй хэр ер нь бол 1500-аад хүүхдэд энэ мэдлэг мэдээлэлээ хүргэчихэд байна л да. Тэгээд эндээс харахад охтууд маань ер нь бол мэдлэгтэй байна. Харьцахгүй байгаад одоо жишээ нь хин нэгэн чиний биед зөвшөөрөлгүй хүрээд юм уу хараад тий эвгүй үг хэлэх хилээд байвал бид нэр аав ээжтэй хэлэх юм байна. Багш нийгмийн ажилтнаа хэлэх юм байна. Эсвэл одоо 102 108 утсанд хандах юм байна гэдгийг ер нь бол мэддэг. Тэгээд хин нэг ингэ хүрээд ах юм бол би бас болоорой надад тухгүй байх шүү гэдгийг хэлдэг. Тэ ийм болчихсан байна. Харьцангуй одоо өөрийнхөө үн цэнийг мэддэг гэдэг юм уу хинжээ хязгаараа тогтоож чаддаг ийм болчихсан байгаа нь маш сайшаалтай. А гэхдээ нөгөө талдаа бас нөгөө миний буруугаас болоод гэдэг юм уу тэ би ингээд түрүүн бас мага баяр магчаас би ингээд буруу хувцалцсан учраас эсвэл миний одоо буруу хийсэн үйлдэлээс болоод би өөрийгөө ийм байдалд оруулчих уу? Би аав ээжтэй хэлчихвэл аав ээж маа намайг ойлгох болов загнах болов? Би ингээд цагдаа тэлтэл цагдаа одоо миний буруу гэвэл яанач гэдэг юм ингээд нэг юм охтуудад маань өөрсдөд нэг юм эргэлзээ тэнэгэлзээ бас айдас байгаад байна л да. Тэгэхээр бид нэр хамгийн гол нь энийг л одоо охтуудтай хэлээд байгаа. Ямар ч нөхцөлд хэрвээ одоо чиний зөвшөөрөлгүйгээр бид чинь хөрөх эсвэл тавгуу тухгүй мэдрэмж төрүүлж байгаа л болвол энэ үйлдэлийг одоо хамгийн эхлэл тэр цэг дээр нь тасан зогсоох хэвээр. Хэрвээ одоо эргэн тойрны чинь тий эргэн тойронд чи ихтгэлтэй хүн чинь эсвэл одоо уцаар ярих боломжтой байх юм бол саяны миний хэлсэн эдгээр хүмүүс рүү заавал хандаж мэдээлэрээ энд бол чамайг хамгаалах хүмүүс байдаг шүү. Чи хизээж ганцаараа биш шүү гэдгийг л одоо бид нэр дахин дахин давтаа яваад байгаа. Тэгээд нэрэ мэддэг штэ гэсэн хэрнээ аа тийм биш штэ би бас тэр удаад нэг тэгжсэн. Тэгээд дууга өнгөрөөцөн штэ миний ч буруу юм болов гэдээ дууга өнгөрөөцөн. Одоо ингээд та нарыг мэдээлэл хүргээд явж байгааг сонссон чинь би хэлхэл байсан байна. Гих мэдчлээ охтууд маань сэтгэлээ хуваалцчихсан. Тэгэхээр ерөөсө бид ингээд мэддэг юм шиг боловч энэ сэдвийг ер нь байн байн л ярьж ах хэвээр юм байна л гэж ойлгосон. Тэгээ хүүхд өсвөр насны хүүхдүүдэд ч хамгийн ойр байдаг мэдээж эцэг эхчүүд байж дээ. Тэгэхээр эцэг эхчүүдийн оролцоо ер нь энэ нөлөөллийн аянд хэрэг идэвхтэй оролцож байна. Ер нь мэдээж яг эцэг эхчүүд өсвөр насны хүүхдүүдтэйгээ илүү дотн ойр дотн ярилцаж нээлттэй байж тэр хүүхдүүдийнхээ асуудлыг бас ойлгож шийдэхэд бас нэлээд хүн болох болов уу гэж бодож байна. Тэгэхээр эцэг эхийн оролцоо хэр байна? Дэлгүй яг маш зөв асуулт байна. Төрөө хэлсэн одоо эхний маань охтыг хүчирхэл мүлжлгээс хамгаалахын төслөөс хэрэгжүүлж байгаа эхний одоо чи ганцаараа биш нөлөөллийн аян бол цэвэр одоо хүүхдүүд рүү чиглэсэн. Одоо бид нэр энэ аян маань ингээд баг ирэх 7 өнөрт ингээд дуусчихин. Тэнгууд бид нэр үргэлжлээд эцэг их асран хамгаалагчид руу чиглээд за энэ баг зундаа амжаад ер нь дараагийнхаа энийг явуулах төлөвлөгөөтэй байгаа. Тэр яагаад эцэг ихийг оруулж ирж ийн вэ гэхээр хүүхэд өөрөө тий 18 наснаас доош насны хүүхэд өөрөө хамгаалагдах эрхтэй байдаг. Дандаа асран хамгаалагч тий хин нэгэн насанд хүрсэн хүнээр хамгаалуулах юм эрхтэй. Тэгэхээр тэдгээр хүмүүс нь хүүхэдтэйгээ ярилцаж, хүүхэдтэй цаг гаргаж, хүүхэдт нь одоо ямар асуудал болоод байгааг шийдэж хамгаалах ёстой учраас бид нэр зөвхөн хүүхэдэд мэдлэг өгөөд зогсчвал энэ аян маань бас нэг ингэдэ дутуу болоод өнгөрчихөж байгаа байхгүй үр дүн. Тэгэхээр зайлшгүй одоо эцэг эхийг энд оруулж ирээд эцэг эхчүүдээ хүүхдээ сонсороо, хүүхдээ анхаараараа, хүүхдээгээ ярилцаараа, тэгээ ямар асуудал болоод байгааг нь хуваалцдаг байх юм бол бид нар асуудлыг дамжирхаас нь өмнө наан шийдвэрлэх боломжтой шүү гэсэн. Ерөнхийдөө нэг иймэрхүү утга санааг агуулсан аян. Одоо дахиад үргэлжлэх юм. Тэгэхээр тэрэн дээр л ер нь эцэг эхчүүд маань
бас маш гоё идэвхтэйгээр оролцоорой гэд энэ дашрмыг ашиглаад бас хэлчихье. За миний асууж амжаагүй бас хэлхийг хүссэн зүйл байвал таас хэлж болно яг хүүхд хамгааллын төслийн хөрөнд тийм ээ. Тий, одоо хэдийгээр энэ аян одоо ингэж дуусч байгаа бол сая оно маань хэллээ шүү дээ. Төсөл 24 оны 5 сарыг дуустал хэрэгжнэ гэд энэ хугацаанд бид нар бас нөгөө сургууль суурилсан үйл ажиллагаа гэж зохион байгуулж байгаа. За энэ сургууль суурилсан нөлөөллийн үйл ажиллагааг болохоор бид нар хөрхөн зөрөх төрийн бас байгууллагатай хамтарч зохион байгуулж байна. А нийслэлийн 15 сургуульд ирэх хэрэгжиж байгаа. За одоо яг энэ ажлын маань нээлт нь бас эд ингээд энэ сургуулиуд дээр явагдаж байгаа. За гэхдээ 5 сарын 1 гээд бол хэсэг хугацаанд энэ үйл ажиллагаа завсарлаад 23-24 оны хичээлийн жилд 9 сараас одоо дахиад үргэлжлэнэ гэсэн. Яг тэгэхээр 5 сард болох нөгөө сургуульд хичээлээс гадуурх үйл ажиллагаа зогсдог. Хүүхдүүдийн шалгах шүлэг эхлэхтэй холбоотой. А за тэгээ энэ ажлын хүрээнд болохоор үндсэндээ бараг саяны энэ сошиал медиа аяны ажлын л үргэлжлэл болоод яг нөгөө гендер суурилсан хүчирхийллээс өрцөн сэргийлэх өрцөн тохиолдол таашаа хинт хандах уу хэрхэн яаж өөрсдийгээ хамгаалах уу энэ дээр хөвгүүдийн оролцоо хэр байх уу эцэг их багш ажилтнууд хүртэл бас яаж оролцох уу яаж өгтөө бас хамгаалах уу дэмжин туслах уу гэх те хүүхдүүдийн өөрийнх нь санаачлалд тулгуурласан энэ ажил бол бас эх хичээлийн жиллээс ингээ үргэлжлээд явах байгаа гэсэн. Тэгэхээр төслийн үйл ажиллагаа бол ингээд тасралтгүй явна. Түүнээс гадна бас бид нар нөгөө хамтарсан хороодын хамтарсан баг гэж үүдэг. Тэгээ хороодын хамтарсан багийн гишүүдийг бас чадварчлах энэ ажил маань үргэлжлээд ингээд явагдах юм байнамаа. За маш их баярлалаа. Тэгээд нийгэмдээ хэрэгтэй тустай маш том юм төсөл аяныг өрнүүлээд явж байгаа. Тэгээд дараа дараагийнх нь бас юм аяны төсөлтнээс маш их том амжилтыг хүсэж байна. За баярлалаа. Өглөө хөтөлбөрийнхэндээ ч гэсэн маш их баярлалаа. Нийгэмд хүрэх гэж байгаа мессежийг манаас илүү олон хүнд хүргэх боломжийг олгож өнөөдрийнхөө цочноор өрсөнд маш их баярлалаа. Та бүхний ажилд өндөр амжилт хүсье. Баярлалаа. За үзэгчтэй зочтой дахин танилцуулаад ярилцлага өндөрлөө. За Японы хүүхдийн эвэг сангийн хүүхэд хамгааллын төслийн ажилтан Баярмаа. За хүүхэд хамгааллын төслийн мэдээлэл хариуцсан зөвлөх онн нар манай студид хүрэлцэн ирсэн байна. Нэвтрүүлгийн дурш хамт байсан үзэгчтэй маш их баярлалаа. Өглөө хөтөлбөр манай энэ төрөд өндөрлөж байна. Маргааш өглөө эргүүлцлээ. Түр баяр та.